За Адна маань одоо өөрөө Canon та тоглоод өөрөө найруулад ингэж энэхүү Canon дээр оролцсон гэж одоо таа бүхэн маань мэдсэн байх. Энэ Canon энэ төр дээр бол гарцааг одон чим эргэлзээг одон чим гэсэн учраас одоо одон чимийг би өөрийн тоглох гэж одоо хүссэн, гойсон, шаардсан. Би ер нь боддгийн нэг ээжтэй зориулж нэг дүрийг ч юм уу. Бас нэг ээжтэй зориулж нэг сайхан уран бүтээл хийх юмсан гэж. Тэгээ магадгүй энэ бодол маань энэ кинонд одоо тоглох бас нэг одоо зөвшөөрөх нэг гол тулгуур нь болсон юм болоо гэж би боддог. Одон чимэг залууга Вьет маань бол үнэхээр одоо уран бүтээлийн төлөө төрж уран бүтээлд одоо бүхэл сэтгэл зүрх амьдралаа зориулсан хүн юм байна гэдэг нь үнэхээр одоо харагдаж байна. Одоо нэг гол төрийн эмэгтэй атлагч маань яг намагч хийдэг юм хэсэг нэ. Энэ намагтай газрыг ухаад яг ингээд нөгөө одоо энэ хүртэл нь ухах юм даалгавартай. Адна гэж өөрөө зөвхөн хаа тийм. За одоо эмэгтэй хүмүүс тэр газрын бид нар бэлдээ байж байгаа. Ийм их шалганаа аим. Маргааш дүрг аавн тэгээд хой дулаахан байгаасаа л хэлж байна. Өнгөд утгаар нь өөрөө гол дүрээ тэгээд давхараас өөрөө найруулгачаа хийгээд явж байгаа. Айгүйх бахархсан. Стоп. Чиминий ярьсныг ойлгосон үү? Харин би гэж. Харин би гэчээд наадны ясаа өөрчлөл гэдэг нь шүү дээ чимээ. Харин би. Тэгтээ боллоо. Энэ ясыг хай. Хай шал өөр. Арай л хатуу ийм одоо мэрэгжил эзэмшсэн юм даа миний одоо энэ гэдэг саний канон дээр бол бүр их тэгж их бодлоо эмзэглэлээ. Хамаг ухаан санаа би хаа юу гэдэг өөрт байгаа бүх юмаа зориулж чаддаг юм баггүй. Энэ ялангуяа орчин үед бол их ховор байгаа юм. Хурам мурга юуг ин чи бис юм. Дэд тэгш дөрөв уруу ингээд салхахгүй бариад байгаа юм. Багчаа өөрөө зогтчих утчихгүйгээ. Батан чимгний арилгач жүжигчин болвол үнэхээр одоо тэр солиот ихийн тэр дүрийг одоо өөр нэр хинч ингэж гаргаж чадхааргүй хүний сэтгэлд та хүртэл ингээд зураг авалт явж байгаа чинь хажуунаас нь хараад өөр ирэхгүй ингэж нүлмс сэлгэнэх тийм үйл зөндөө байгаа аахгүй юу? Би тэгээн кино тоглож байхдаа дандаа ээжигээ бодож ирсэн. Дандаа л ээжигээ бодож ирсэн. Сэрүү орцсон байж хаад тэр хатан дээр гიშгэж явна гэдэг бол үнэхээр их одоо бараг л нэмкэн ултай юм гიშ өмсөөдөл гიშгэ явахад л доороос нь хатгаж яхад бол бид өхөн хөл нүцгэнэл заавалж алах хэвээр гэл өөрөө ч гэсэн тэрнтэй үнэхээр байгаал. Тэгэхээр шүд зууж ижил энэ төрийн ард бас гарсан. Энэ дээр бол нүцгэн гიშгүүл зүтэ хэцүү л юм яа. Гуталтай гიშгэл амар юм байна. Миний доороос нь гуталтай. Миний хувьд ийм зузаа болтой. Тэгтээ хүн бол энийг бол өөрөө нүцгэн явж ижил мэдх юм яа. Тий. Тий. Ер нь энийгээр явсан усад нүцгүй өлөөр энэ дундуур яваад үзэрийл гэж хэлэхээр гэж. Өнөөдөр энэ чонтой зориг байгаантын шүн гол дүрийн одоо бороо оруулж усаар нарах хэвээр. Голын юм хүүтэн одоо усанд булгийн усч одоо маш хүүтэн шүү дээ. Тэнд цунд өөрөө суугаад тэгээд тийч нэг шүршээд болчоогүй юм чи 2-3 янзар шүрч байгаа. 2-3 янзар авч байгаа учраас тэгээд энэний ард бас маш амжилттайгаар одоо гарсан. Та
хүн та ярилцлага өгч явахдаа миний сэтгэл бас их жоохон хэцүү байгаад байна. Яг гэвэл тэнд манай эхнэр одоо одно яг чонтой зураг авахулж байгаа учраас. Тэгээ би яг хажууд нь байгаад ингээд бас бэлтгэл бэлэн байдал байхгүй бол болохгүй байгаад байдаг. Өөрөө найруулад одоо гол дүрдэн тоглох шиг хэцүү юм бас байдгүй юм байна.